Монгол Улсын Их Хурлын болон аймаг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуул улс орондоо өнөөдөр явагдаж байна. Монгол Улсын Их Хурлын дарга Зандаа Хүүгийн хуульд гэр бүлийн хамт улсын их хурлын сонгуулийн 59-р тойргийн 7-р хэсгийн хорооны санал авах байранд 11 цаг 40 минутанд хэрж санал өглөө. Намууд бүгдээрээ хуулиа биелүүлээд сонгуульд оролцох юм бол ямар ч асуудал гарахгүйгээр сонгууль явагдахаар байна. Сонгуулийн хороотч гэсэн сайн ажиллаж байна. Наар түмж гэсэн идэвхтэй сонгуульд оролцож байна. Одоо өнөөдөртөө үлдсэн жоох хугацаанд бүгдээрээ ирээд идэвхтэй сонгуулаа өгөх хэрэгтэй. Мөн үер улсын хурлын дараа гардчилсан намын дараа энэ хуульд сэтгүүлчдийн сонирхсны дагуу Эрдэнэт үйлдвэр 100% Монгол Улсын мэдлэл шилжилж байгаа талаар өөр юм барь сууриа илэрхийлсэн. Манай улсын олон жилийн бодлого Эрдэнэт үйлдвэрийнхээ 49% худалдаж авах сандыг манай ерөнхийлөгч ерөнхий сайд нар ер нь нам харгалзахгүйгээр тавьдаг байсан. Тэгээд энэ удаа Ташкентийн дээд хэмжээний уулзалтын үеэр энэ асуудал шийдэгдэж Оросын талаас албан ёсоор зарах санд ирсэн. За ямар ч байсан Эрдэнэт үйлдвэр Монголынх болох гэж байна. Хуулийнхаа дагуу улсын хурлаар гэрээтэй учраас орох ёстой. Энийг сонгуулийн улс төр болгож байгаа нь туйлын харамсалтай. Энд ямар ч улс төр байхгүй. Монголын баялаг Монголдо буцаж ирж байхад дургуутж байгаа улсуудыг ерөөсөй ойлгохгүй байгаа. Өөр хүн зарамж гисэг. Монголын талд санал тавьсан болохоос өөр ямар нэгэн санал тавих хэрэггүй маа. Тэр дагуу бүх ажил явагдана. Монгол ардын намч тэр, Монгол ардын хувьсгалт намч тэр. За энэ шахааны бизнес нь алга болчих гээд байгаа үйлдвэрлэлийн зарим удирдлагууч гисэн тэр. Одоо энэ нэг цоо яриага зогсоох хэрэгтэй. Монголын өрөнд Монголын болж хизээ нэгэн цагт эриотийн тоо бас өртгөө нөхснийхэн дараа Монголын тал зарах санал тавих ба тэр үед бас л ингэх юм бол одоо муухан харагдана. 1990 онд би одоо сургамж хилээтэй Улаанбаатар төмөр замыг мөн худалдаж авахыг манай орос ахнаар санал болгосон байдаг. Тэр үед нь бас ингэж улс төрж байгаа даваагүй байдаг. Ер нь бол эдийн засгийн тусгаар тогтнолоо бодох юм бол Монгол улс боломжтой үедээ бол худалдаж авчих ёстой маа. Ийм үед нь дотроо хий хоосон улс төржилгүйгээр өгч байгаа юм бол авчхал хэрэгтэй. А тэр янз бүрийн сургалаа бүр мөсөн зогсоох хэрэгтэй. Гадаад тарилцсан дээр Монгол ардын нам арчсан нам ямар нэгэн одоо ялгаа байдгүй нэг бодолтой байдаг. Энийг бичигдээгүй хуулиа бол бид дагаж мөрдөх ёстой маа. Бидний улс төржөө Монголын баялаг Монголдо буцаж ирж байна. Энийг бол ард иргэдэд харин манай хэвлэлийнхэн сайн тайлбарлаж хэрэгтэй. Сонгуулийн 59-р тойргийн 7-р хэсгийн хорооны санал авах байрны ахлах зохион байгуулагч Наран Чимгийн мэдээлснээр тус хэсгийн ороонд нийт 2110 сонгог санал өгөхөөс өглөөний 11 цагийн байдлаар 384 сонгог санал авч 17% эрттэй байна. Сонгуулийн үйл ажиллагааг ажиглахаар 9 намын төлөөлөл ажиглагчаар ажиллаж байна гэлээ.